Сайн байцгаана уу? За, сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Энэ хэргийн хохрогч Грег Бикс гэх залууг эхлээд танилцуулъя. 2001 онд Грег 37 настай, эхнэрээсээ салсан, хуваарай барилгын ажил буюу өрлөгчөн хийдэг, орон гэргүй хүмүүсийн хамгаалах байранд амьдардаг, 18 настай Брэндон гэх хүүтэй хүн хараа ээжтэйгээ хамт амьдардаг байсан ч Грег хүүтэй цаг зав гаргахыг хичээж байнга уулзаж хүүтэйгээ маш ойр дотно байдаг байсан. Эхнэрээсээ салсны дараа тэрээр урт хугацаанд хамт амьдрах эмэгтэй хайж байсан ч тэр хин нэгэнтэй танилцаад нэх удалгүй Грегийг орхиод явчихдаг байсан болохоор тэр нилийн сэтгэлээр ундаг энэ шаналлаасаа болоод ч тэр хүмүүсээс нилийн тусгаарлагдмал амьдралаар амьдрах болсон. Тэр яагаад орон гэргүйчүүдийн хамгаалах байранд амьдрах болсон бэ гэхээр 2 жилийн өмнө буюу 1999 онд нэг эмэгтэйтэй танилцаж түүнтэйгээ ч одоо хамт амьдрах болоход тухайн эмэгтэй санхүүгийн асуудалтай болсноор Грег түүний бүх зардал мөнгийг гаргаж хэдий баян биш байсан ч гэсэн хамаг бүхнээ зориулж сүултээ машины төлбөр гэр оронгоо хүртэл алдхад хүрч эцэст нь эмэгтэй ч үгүй орон гэрчгүй хоцроод аргаа бараад орон гэргүйчүүдийн байранд хорогдох болсон юм байна. Тэр удаан хугацааны харилцаа хүсч шинэ хүмүүстэй танилцах бүрт хамаг сэтгэлээ зориулдаг байсан ч хариуд нь дандаа хүнд байдалд орж хоцордог байсан байна. Тэнд амьдарч байхдаа ч ажлаа тасралтгүй хийж хараа амралтынхаа өдөр бүрийг одоо хүүтэйгээ хамт өнгөрүүлж цаг заваа зарцуулан хамт хоол хийх, кино үзэх, за амьдрал нь одоо уруудсан ч бүх зүйлд эргээр хандаж гэрэл гэгээтэйгээр амьдралыг хардаг байсан байгаа. За хэрэг явдал болохоос өмнөхөн тэрээр одоо тасралтгүй ажлаа тууштай хийсний эцэст мөнгөө цуглуулж санхүүгийн асуудлаа шийдэж дуусах түн дөхөж тэрээр өр одоо төлбөр зэрэгээ одоо төлж дуусгаад амьдрах шинэ байр болон машин авах төлөвлөгөөтэй байсан ч түүнд тохиолдсон гайтай явдал энэ бүхэнд нь хүргэлгүй амь насыг нь авч оцсон тийм харамсалтай түүхийг та бүхэнд өнөөдөр би хүргэхээр бэлтлээ. За 2001 оны 10 сарын 27-ны үүрээр хоёр хүн цагдаа дуудлага өгч Коб Паркт нэг сэжиг бүхий зүйл олж харснаа хэлдэг. Энэхүү парк нь одоо хүүхдийн тоглоомын талбайтай алхах хэсэгтэй энгийн нэг цэцэрлэгт хүрээлэн ч гэсэн тухайн үеийн хүмүүс одоо энэ паркийг нээхэх аюулгүй газар биш гэж үздэг байсан байгаа. За ялангуяа энэ паркад үдээс хойш орой болоход одоо эвгүй хүмүүс цугларч эхэлдэг байсан юм байна. Цагдаа нар ч одоо тухайн дуудлагыг хүлээж аваад Коб паркт болсныг нь сонсоод бас нэхэх гайхаагүй зүгээр шалгаа дэргээд нэг цагдаа тийш нь явуулсан. За тэгээд нөгөө цагдаагийн хүн тийшээ очиж дуудлага өгсөн хоёр хүнтэй уулзаж тэдний хаана юу харсныг нь тодруулан хаана байгааг нь заалгаж тийшээ очисон. Ингээд тэдний зааж өгснөөр хүн явдаг хэсгийн хажуугаар байх зүлэгний хажууханд нэг том машин хар зам гаргаж шавар шавхаа болгож зам зураад явсан хэсгийн яг цаахан нэг бөөгнүүлж тавьсан зүйл байхыг олж харсан. Эхлээд цагдаа юу байгааг нь сайн ойлгоогүй хэвс юм уу, бүтээлэг юм уу нэг юм бөөгнүүлээд бүрэн хилээд тавьсан. Цагдаа ч одоо баг багаар ойртож юу байгааг харахаар очиход тэр одоо нэг бүтээлэг шиг юм дотор хүн байхыг нь олж харсан. За ингээ харсан хүн нь эрэгтэй хүн аль хэдийн нас барчихсан байсан. За тэдний ажигласнаар бол тухайн эрэгтэй баруун гар нилийн өвгөө гимтээд хугарчихсан. Баруун хөл нь мөн маш олон газараа хугаралттай. Харин зүүн хөл нь зүгээрч нэг гимтээд зогсохгүй бүр арагшаага эрэгчихсэн. Бараг л одоо бинээсээ салах гэж байгаа байдалтай байхыг нь олж мэдсэн. Цагдаа анх хараад шууд л түүний ямар нэг гэмт хэрэг үлдэж байсан хүмүүстэй орооцолтож тэднэрт алуулсан байхаа эхлээд тэрийг зодоод дараа нь буудсан ч юм уу гих зэрэг өнгөт таамаг гаргасан. Гэвч түүний бие дээрх олон тооны шарх хөхрөөлт тэгээд хөл гарных нь одоо гэмтлийн байдлыг харж үзэхэд зодуулж нас барсан шарх сарвиноос бүр шал өөр байхыг нь олж мэдсэн. Түүний биенээс мөн буудуулсан шарх бол огт алдаагүй. Тэгээд ч одоо тухайн газрын ойр орчимд ямар ч цусны үсэрсэн, асгарсан
одоо зүйл огт ерөөсө байгаагүй. За зүүн хөл нь бараг тасрах шахсан байсан гэж хэлсэндээ. За мэдээж тийм одоо хүнд шарах ахад бол маш их хэмжээний цус гарах байсан ч огт тийм зүйл байгаагүй. Тэр хэсэг одоо нэлэнхүүтэй цэв цэвэрхэн байсан. Тиймээс энэ хэрэг өөр газар үлдэгдсэн тодорхой байсан. Түүнийг Коб парк дотор биш өөр газар одоо хороогоод машинаар зөөж энэ газар авчирсан байна гэдгийг мэдсэн ч тухайн хүн яг юунаас болж амиа алдсан талаар таамаг төдий байхаас тодорхойгүй нэлийн хугацаа бас өнгөрсөн. Эмлэхт очисны дараа цогцос таниулах үйл явдал өрнөхөд энэ нь дугаарын эхэнд танилцуулсан Грег Бигс болохыг нь тогтоосон. Цагдаа нар тухайн хэргийг Коб паркт одоо тэр өдөр очисон гэх хүмүүс мөн энхүү паркт урд нь гемт хэрэг үлдэж байсан гэх хүмүүсээс мэдүүлэг авч эхлүүлсэн. Энэ ч нэлийн хугацаа шаарсан ажил болсон. Бас паркийн доторх болон гаднах камеруудыг шүүж үзэх одоо ажлууд хийгдсэн. Мэдүүлэг авсан хүмүүс болон камерын бичлэгээс олигтой нэг ч зүйл харж мэдэж чадаагүй. Ингээд хэрэгэн таамаг төдий байж агаад Грегийн үхлээс 4 сарын дараа буюу 2002 оны 2 сард цагдаагийн газарт нэг хүн дуудлага хийсэн. За энэ дуудлага хийсэн хүн нь эмэгтэй хүн байсан бөгөөд түүнийг Miranda Daniel гэдэг. За тэр хэлэхдээ 4 сарын өмнө Cobb Parkт болсон одоо аллахын талаар мэдээлэл өгч чаднаа гэдгээ хэлсэн. Цагдаа нар бол эхлээд итгээгүй зүгээр бараг худлаа дуудлага гэж бодож исэн ч эмхтэй тухайн үеийн одоо хэрэг явдлын талаарх бүх газруудын болон деталь зүйлүүдийг мэдээд хилээд байсны дагуу түүнийг үнэхээр энэ хэргийг мэддэг хүн муу юм байна гэд түүнтэй уулзаж мэдээлэл авахор олсон. За ингээд хэргийн учир явдлыг Miranda юу гэж ярьсан талаар та бүгдэд ярьж өгье. Сонсоод итгэхийн ч аргагүй зүйлсийг тэрнийг бүрчлэн хэлж өгсөн байна. Тэгэхээр 2001 оны 10 сарын 25-нд буюу Грегийн одоо биеийг олохоос 2 хоногийн өмнө 25 настай Шанте гэх совлогч хийдэг хүүхэн найзынхаа гэрт очисон. Түүний найзыг нь T-Fry гэдэг. Энэ хоёрын талаар жоохон нэмэлт мэдээлэл эхлээд өгье. За Шантеийн одоо тухай ярихад багада тусархаг одоо ээж аавын зааснаар дараахан охин өссөн ч гэсэн 20 наснаасаа хойш ерөнхийдөө нэлийн задгай болж задарч эхэлсэн юм байна. За аав ээжийнхээ хажууд бол айгүй сайн охин байдаг гэсэн ч гадуур гарахаараа шал өөр хүн болж хувирдаг байсан нэг тийм хүн юм байна. T-Fry гэх эмэгтэйтэй 1999 онд совлагчийн ажил хийж байхаасаа хойш танилцж найзлах болсон. T-Fry урд нь хүнтэй сууж байсан ч токсик харилцаанд байсан учраас салж үүнээсээ хойш гадуур гарч цугаатсан эрх чөлөөтэйгөө мэдэрч шинэ хүнтэй танилцж цагийг хөвгөлтэй өнгөрүүлэхийг хүсдэг болж энэ явдалтаач одоо Шантеийг уруудтан тэд байнга бар клабуудаар явдаг болсон. Хэрэг үлдэгдсэн тухайн орой тэр хоёр клуб явах бодолтой байсан болохоор гархаасаа өмнө эхлээд T-Fry-ийн гэрт жоохон арх ууж агаад үед одоо нэмж татаад за дээрэс нь ecstasy pill буюу нэг төрлийн тим синтетик гаралтай сэтгцэд одоо шууд нөлөөлөх хар тамхи бас хэрэгэлсэн байсан. За тэд нилээн хай болсныхаа дараа ойр байх Joe's Big Bamboo гэх нэртэй клуб руу явсан байна. Шанте одоо машин жолоодож тийшээ явсан. Тэд тэндээ очиод Шантеийн одоо хальт уулздаг залуу болох Клит гэх залуутай уулзаад тэндээ наргиж байгаад оройн одоо Шанте Клиттэй харна гэсэн тийм төлөвлөгөөтэй байсан. Ингээд тэр оройн бүгд л одоо клуб дотор наргиж цингээд нэмж арх ууж бүжгэлж өнгөрүүлсэн байгаа. За тэгээд байж итл Клит өөр нэг бүсгүүтэй тэр өдрөө танилцаад түүнтэй хаашаачм яваад өгсөн байсан. Сүулт нь тэгээд одоо клитик хайгаад ерөөсөө олоогүй шантеж гэсэн нилээн энэ байдалд нь өхөмцсөн. За цаг одоо шөнийн 2 болж клуб хаах гэж байх үеэр Шанте T-Fry 2 клубаас гарч мэдээж хоёлаа их хэмжээний согтлттай байсан ч T-Fry өөрийгөө арай гайгүй согтлттай байна гэд машина барьж авахаар болдог. За тэд явсаар T-Fry-ийн одоо гэрийн гадаа ирж зогссон. Ингээд T-Fry түнд одоо би машина унаад чи миний араас машинтаага бас дагаад гэрийн чинь тэнд би чамаг одоо safe аваачих уу гэсэн чинь Шанте оо үгүй зүгээрээ би өөрөө машина бариад харчнаа ямар ч асуудалгүй гэж хариулсан. За ингээд тэр машина асааж гэрийн зүг хөдөлсөн байна.
Тэд сарснаасаа ойролцоогоор 1 цагийн дараа буюу 3 цаг 30 минутын үед Шанте маш их сандарсан, самгарсан байдалтай Тифрай руу дуудлага хийж юу яриад байгааг нь ойлгомжгүй зүгээр л хурдан манах руу хүрээд ирээ гэж бүр яац нь мэдэгдэхгүй уцаар яриад одоо түн рүү одоо ойрлж исэн. За Тифрай ч бүр гайхаж нэг л байдал бишгүйцэн тийм мэдрэмж төрөөд яадагч байсан ямар ч байсан тэднийх рүү явж юу болсныг нь мэдээгээд машин оноо тэднийх рүү хөдөлсөн. Тэдний гэрийн гадаа ирээд хаалгаар нь ороход Шанте гал тогоондоо шоконд ороод сэтгэлээ барьж дийлхгүй уйлж орилоод би оخت ийм юм болно гэж бодоагүй намайг үнэхээр уучлаарай би үнэхээр яхаа мэдхгүй байна гэх зэргээр учир нь ойлгохгүй орилж исэн. За Тифрайчтай түүнийг аргадаж юу болсныг асуухад гараж руу очиод юу болсныг хар гэж хэлсэн байна. Тэдний гараж гал тогооноос шууд ордог хаалгатай тул тэр гараж руу шууд л явж юу болсныг харахаар алсан. Гаражийн яг голд тэрний машин нь байсан бөгөөд машиных нь хамран чихэгдчихсэн зорчигчийн суудлын хэсгийн салхины шилийг нефт мөргөөд тал биеэрээ татгшоогоо орчихсон эрэгтэй хүн байхыг олж харсан. Тэр Тифрайн гэрээс гараад явж байхдаа маш хурдтай тохижсэн бөгөөд Грегийг мөргөж тэр мөргүүлэхдээ одоо салхины шил хагарч биен одоо татгшоо орчлоо хүчтэй мөргүүлсэн байсан байна. Гэхдээ ер нь бол тэгж хүчтэй мөргүүлсэн ч гэсэн амьсгал хураагаагүй байсан. Энэ ослын үеэр Грегийн зүүн хөл бараг шахуу салж харин биеийнхээ маш олон ясыг хугалсан. Осол болсны дараа тэр ухаан алдаагүй амьд байсан бөгөөд машинаас одоо биеэ гаргах гэж зорчигчийн суудал болон хаалганы хажуу хэсэг рүү төлхөж байсан нь машин доторх гар болон хурууны хийгээр нь сүулт нотлогдсон байна. Тухайн хэргийн одоо дараахан машины зорчигчийн хэсэгт маш их цус үсэрсэн байсан бөгөөд Грег одоо мөргүүлснээ дараа Шантеэс тусламж гуйсан уу, түүнтэй ярилцах гэж үзсэн үү, маш олон тооны жижиг одоо цусны үсэрсэн талбууд нь ч гисэн байсан. За хамгийн аимшигтай нь Шанте одоо Грегийг мөрөгчөд цогсохгүй, бүр туслаачгүй тал биеийн орж ирээд хүн өөх гээд байгааг одоо мэдсээрэж тавхисан чигээрээ гэртээ харсан байвал яах вэ? Бүр ёо тэр нь үнэхээр аимшигтай. Амьдралдаа ер нь бол ахиж хизээч юм аамар юм сонсохгүй байх болтгой гэж би бодсон. За тэгээд бас болоогүй. Грегийг мөрөгсөн тухайн гудамжнаас хагас майлын газарт Шантегийн ах нь гал сөнөөгт станцт ажилтдаг яг тийм гал сөнөөгч хийдэг байсан юм байна. За тэнд ойрхон байгаа гэсэн үг шттэ ер нь бол. За тэгээд тэд нар эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх тал дээр мэрэгчсэн байдаг учраас ах нь одоо байдгүй маа гэхэд одоо бусад ажилчид гал сөнөөгчд дээр нь ч гэсэн очиод тусламж авах бол бүрэн боломжтой байсан гэсэн ч тэр тийшээгээ очиогүй. Үүнээс гадна тэр гудамжнаас 6 майлын зайтай орон нутгийн нэгдсэн эмнэлэг байдаг. За тэр тийшээ ч яваагүй. Түргэн тусламжийн хэсэг дээр очиход л угн Грегт эмчнэр шууд тусламж үзүүлж болох байсан. Машинаараа одоо хүм мөргөөд нөгөөх нь ам тэмцэж Шантегийн одоо машинд хамт хурдлж явах үед тухайн мөргсөн газраас Шантегийн гэр хүртэл 9 ширхэг таксофон байсан. Гудамжны утас штэ. Тэд 911 руу бас үнгүү залхдаг. За тэр шууд буугаад залхахад ойр байгаа цагтаа юм уу эсвэл одоо төргөн тусламж дуудлагаар шууд ирэх боломжтой байсан. Энэ бүгдийг бүр боли сандраад одоо юу гэдгийг тэр чигтээ тавьчлаа гэж бодоход Шантегийн өөрөө бүр эмлэгт совлогч хийдэг хүн штэ. За өөрөө яагаад анхан шатны тусламж үзүүлээгүй юм бэ? Бүр үнэхээр гайхаад барахгүй байгаа би энэ дээр бол шоконд орлооч гэсэн одоо энгийн хүнийг бодвол эмлэгийн хүмүүс чинь хүний одоо шарах сорив өвчин зовлон дээр арай илүү хүчтэй зоригтой байж үзэж харж эмчлэхээ юу нь бол боддог. Ямар одоо чөтгөр нь шулмсан тэрний биед тэр өдөр одоо шугалцсан тэр зүгээр л юу ч хийлгүй мөрөгсөн чигээр нь бүр амьсгаатай амьд байхад нь гертэ тахиж ирээд гаражта машинаа тавиад түүнд ямар ч тусламж үзүүлэхгүй зүгээр л намайг уучлаарай гэж хэлээд гаражийнхаа гэрлийг нь унтраагаад гэрлүүгээ орсон. Тэр гараж дотор Грегийг амьд байгаа чигээр нь одоо ингээ үлдээсэн. Тэгэхээр амир. За ингээ цагийн цаг гарангийн дараа Тифрай руу
залгаж болсон бүх явдлыг хэлсэн нь энэ байсан юм байна. За, T-Fry тухайн явдлыг нь харсныхаа дараа түүн рүү ойрлж хашгичиж, чи яагаад 911 руу залгаагүй юм бэ? Одоо залга, эмнэлэг дууд, цагдаад хэл гэсэн боловч Шантай ямар нэгэн шалтгаангүйгээр зүгээр л 911 руу залгахгүй гэдгээ хэлсэн. Тэгэхээр нь T-Fry ч гэсэн залгаагүй орхисон баг. Ингээд ямар нэг алхам хийлгүй нөгөө хоёр ч T-Fry-ийн одоо гэрлөө нь очоод тэндээ хідэн цаг унтаж амарсан байна. Хэсэг унтаж сэрээд тэд одоо Шантайн гэрлөө буцаж очиж Грэгийн байдлыг шалгасан. За, Грэг мэдээж ямар нэгэн хөдөлгөөнгүй болсон байсан. А, тэгэхээр нь тэд ярилцж агаад өмнөх өдөр одоо уулзалтсан нөгөө Шантайтай шүнийг өнгөрүүлнэ гэж яриад исэн Клит гэж залуу руу залгаад, надад маш том асуудал гарлаа, тусламж хэрэгтэй байна, чи хүрээдэр чадах уу гэж асуусан. За, Клит болохоор тэднийд ирээд мэдээж гаражт байгаа зүйлийг нь олж харсан. За, ингээд яахаа мэдхгүй энэ тал дээр одоо Шантай тусалж чадахгүй гэдгийг бол үннээр нь хэлсэн. А, яагаад гэвэл тэр одоо тэнсэнгээр шоронгоос суллагдсан байсан бөгөөд хэрвээ ийм хэрэгээр ахиж цагдаатай орооцолдох юм бол авсан ялын хэмжээгээ шоронд гүцээж гардаг гэдгээ бол өөрөө мэдчихсэн байгаа. За, тэр өөрөө энэ явдалд оролцохгүй гэдгээ хэлсэн ч гэсэн үеэл болох Тайрон гэх залууг дуудаж тэд гаражт машин гатсан Грэгийг бол татаж гаргахаар шийдсэн байгаа. За, хамар хэсгээс Грэгийг нь гаргаж авах үеэр машины одоо салхины шилэнд түүний бие маш их урагдаж нэмж гэмтэл авсан байгаа. За, гаражт байх нэг хевсэнд түүнийг ороогоод унаж ирсэн машиныхаа хон очиад Коб парк руу явсан. За, тэндээ очиод түүний биеийг зүгээр гадаа ил тавихын оронд шатаах тухай ярилцжсэн ч одоо Клит тэдэнд хэрвээ түүнийг одоо байгаа чигээр нь ил одоо нэг газар үлдээчвэл түүний гэрийнхэн нь юм уу эсвэл танилууд нь хараад таних байхаа гэж шатаагаагүй үлдээснэ хожим нь бол Клит хэлсэн. За, энэ явдал дөрөн хүний дунд нууц байхаар тэд хоорондоо ярилцаж тохиролцсон байсан. Шантай харин хэрэг явдал болсноос 7 өдрийн дараа л гэхэд ахад л одоо нөгөө клабуудаараа хисч юуч болоогүй юм шиг наргаж цингээд яваад эхэлсэн. T-Fry бас яаж зүгээр ах уу? Хинт ч хэлэхгүй гэсэн амлалтаа цааш нь тавиад хэсэг хүмүүст энэ тухай яриад эхэлсэн. За, энэ хэргийг сонссон одоо хүн дунд цагдаад дуудлага өгсөн Миранда гэх эмэгтэй байсан бөгөөд тэр үнэн голоосо Шантайг үзэн ядаж одоо хийсэн хэргийг нь илчлэхээр шийдсэн байгаа. Тэрний цагдаад өгсөн мэдүүлгийн дагуу тэд яаралтай Шантайн байшинд очиж гараж руу нөрхөд түүний унаж яваад Грэгийг мөргсөн машин тэр чигээрээ тэндэ байжсэн. Машин дотор цацарсан цуснууд нь хിവэрээ, за, хэргийнхээ уул мүрийг баллах гэсэн юм шиг зорчигчийн суудлыг нь тэр чигт нь машинаасаа салгаад гаргачихсан байсан. За, сүулт тэр суудлаа шатаасан юм шиг байдалтай байхыг нь цагдаанаар олсон юм байлээ. За, Шантай баригчлагдаж шүүх түүнийг яллагдагчаар дуудаж шүүх хурлын үеэр Грэгийн биед задлан шинжилгээ хийсэн эмчийн мэдүүлсэн мэдүүлэг нь бол бүх хүнийг шоконд оруулахар байсан гэж ярьдаг. За, тэр нь юу гэсэн бэ гэх юм бол Грэг тухайн үед мөргүүлээд ам насанд нь хүрэхээр яг шууд өхөлт хүрэхээр бэртэл бол аваагүй. Гэхдээ түүнийг мөргүүлснээс хойш хідэн цаг амьд байсныг нь ол яг хэлэх боломжгүй байсан юм байна. За, тэр магадгүй нэлээд хідэн цаг амьд байсан байх магадaltaй. Бүр бүтэн өдөр ч гэсэн тэндээ зоогцсон хിവэрээ амьд байсан байхаа гэж хэлсэн байгаа. Амар бүр амар гомдмоор байгаа ч тийм. За, тэр гараж дотор амьд байх үед нь одоо хид хідэн удаа хүмүүс орж гарч исэн. За, амьд байгааг нь ч гэсэн зарим нь мэдсэн. За, тэр бидээ маш их өвдөлт мэдэрч тусламж хүссэн ч бүр нэг ч хүн туслаагүй тэгээд орхисон гэхээр л бүр үнэхээр амар гомдмоор санагдчихэв. За, маш олон одоо яснууд нь хугарч өвдөлт мэдрээд дээрэс нь одоо салхины шилэнд арсна маш их золгорч тэр өөрийнхөө биеэ түлхэж гаргах гэж нэлээд их тэмцэлцсэн ч хөдлөх бүртэнд би ирүүн одоо шилний хилтрхийнүүд нэвтрэн зүсчээсэн гэж бодохоор үнэхээр аимшигтай. За, хүнийг одоо буудаад шууд алхаас илүү тамлалыг бол Грэг бараг амссан гэж хэлж болно. За, шүүх хурлын үеэр мөн тэнд байсан бараг бүх хуулийн болон эмнэлгийн байгууллагын хүмүүс хэрвээ Шантай одоо ямар нэг байдлаар эмнэлгийн маш энгийн анхан шатны тусламж үзүүлсэн байсан бол Грэг одоо амьд байх боломжтой байсныг
баталж хэлсэн байгаа. Грегийн үхэлт одоо машинд мөргүүлснээс биш, харин Шантегийн хүүхний хайхрамжгүй байдлаас болсон гэж шүүхүүдсэн. Шанте шүүхээс гим буруутай нь тогтоогдож түүнд 50 жилийн ялга нуусан. За 2027 он хүртэл давж залдах эрхгүй гэж шүүхүүдсэн байгаа. Гэмт хэрэгт оролцсон Клит болон түүний үеэл Тайрон 10 болон 9 жилийн ял сонссон байна. За шүүх хурлын үеэр Грегийн хүү одоо ганц хүн олох Брэндон ирж оролцсон бөгөөд нэг олны сэтгэл зүрхийг уриах зүйл хэлсэн. За энэ нь бол Шанте би чамаг уучлж байна. Энэ явдал одоо миний гэр бүлд зөвхөн аимшигтай байсангүй. Энэ явдал чиний ч гэсэн гэр бүлд аимшигтай явдал байлаа гэж хэлсэн байна. Энэ үгийг сонсоод Шантей тэсэлгүй уйлж эхэлсэн. За ингээд ийм нэг урд нь хизээч та сонсож байгаагүй хэрийг та бүгдэд бэлтэж орчууллаа. За миний бэлтэж байсан хэрэгээс магадгүй хамгийн их сэтгэл хэмзэглүүлсэн дугаар байсан болов уу гэж би бодлоо. За Шантей гэх энэ одоо хөхөн зүгээрч нэг хайхрамжгүй хандаагүй бүрний тийм энерг сэтгэлгүй эмгтэй юм шиг надад санагцсан. За өөрийнхөө үйлцэн хэргийг өөр гурван чухунд ингээд наагаад тул амжсан байгаа. Түүний одоо хүү Брэнтон ч бас одоо шүүх хурлын үеэр Авиг алсан хүнийг уучлж байгаагаа хэлсэн нь Грег одоо хүүгээ маш сайн хүн болгож хүмүүжүүлсэн, мөн өөрөө ч ихсэн маш эрэг сэтгэлтэй хүн байсныг нь харуулсан болоо гэж утсан. Шанте 911 руу дуудлага хийгээгүй явдал нь хитрхи хувиа ачаасан занг нь бас харуулсан. За магадгүй одоо хилээд цагдаа дуудсан болвол өөрт нь одоо тест хийгээд хар тамхи илэрч хэрэг тунхаас айснаас биш Грег тэнд үхэж байгааг нь бол ерөөсөө тоогоогүй. Бас одоо хүн амьны эмгэмт хэрэг хэрэгт 27 онд давж заалдах хэрэгтэй 50 жилийн ял гэдэг нь арай шудраг бас арай надаа бага одоо ял санагдсан. За тухайн хэрэг үлдэгдснээс 25 жилийн дараа буюу одоо 22 он гэхээр 5 жилийн дараа энэ хүн шоронгоос гарах магадaltaй болж таарж байгаа юм. За энэ хэрэгээс сургамж авах зүйл бол мэдээж согтуугаар машин жолоодохгүй байх явдлаа гэж бол бодож байна. За нэг удаа согтуу бариад явж исэн яагаад ч үгүй гэж бодож явж одоо огт болохгүй шүү залуусаа гэж хэлмээр байна. За аваар осол хэдэн минут үргэлжилдэггүй хүн бодож жамжаагүй байхад өрөндөг хэдэн секунд дойлт одоо болоход л өчнөө хохирол амсдаг. За эд материалын хохирол бол одоо дүүрч эрүүл мэнд бие сэтгэлээрээ хохирох зүйлс хүнийг одоо бодож жамжаагүй байхад нь болж өрнөд дуустдаг гэдгийг ахин дахин сануулъя. Ууж идэх үе одоо бас хүний амьдралд гархал байлгүй. Гэхдээ одоо дуудлагын жолооч дуудаж агарэ. Зүгээр ойрхон гэж битгий хитгэн үйлсэл гаргаад такси дуудах зүйлээ хойшлуулаарэ гэж хүсээд энэхүү дугаараа өндөрлөё. За энэхүү дугаараар сурах үгээ та бүхэндээ хэлж өгье. За энэ үг маань parole гэсэн үг байгаа. За энэ маань одоо орчуулах юм бол тэнсэн гэсэн үг. За энэ кейс дээр болохоор Clit гэж залуу тэнсэнгээр гарчихсан байсан гэж хэлчихсэн. За энэ хэсэг дээр parole гэж гарч ирсэн шүү. За ингээд өнөөдрийн дугаартай хамт байсан нийт сонсогчдоо баярлалаа. Манаас өгт тохиогоод лайка дараарэ. Дараа дараагийн сонирхолтой дугаарыг цаг алдалгүй үзэж сонсохыг хүсвэл subscribe дараад хоо хөтлөөрэй. Be safe, be positive. Bye.